Богдхэр гэж энэ халдвартай азраг одоо өнөө цагт ид сайхан хурдж байгаа. Хурдлын хавцтаа бас ерөнхийдөө бас Монгол адуунд бас рекорд хийцэн байгаа тийм адуу байхгүй. Дээд амжилт. Тэгэхээр энэ сайхан халдвартай хөлгийн тухайд дуулсандаа би бас өөрөө их бэлгшээж энэ норм бүтээл маань надад бас сайхан хэмээр оршоож байгаа гэж бас сүсгэж үсэрж байгаа. За сайн байцгаана уу ингээд та хүнд энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг Алтан Гэрлийн Хансууяр гэдэг Төв аймгийн Бүрэн Сумын Харьяат ийм залуу байна аа ингээд дуучин мэрэгжилтэй соёл урлагийн сургуулийг 2008 онд Монгол Улсын Ардын жүжигчинд ашиглажээ. Халиун сүрэн гэж хоёр сайхан багшийнхаа удирдлаганд хоёр сургуулаа амжилттай дүүргээд ингээд одоогийн байдлаар чөлөө төрөн бүтээцгээд явж байна. За миний уран бүтээл оюутан байх цагаас буюу 2005 оноос эхэлж яг өөрийнхөө бие даасан уран бүтээлүүдээ гаргаж ирсэн байна. Анхны маань дуу сэтгэлдээ дуулигээд Шэрүүж амцын шүлэг. За бэлэгтийн аялгау сэтгэлдээ дуулиг гэдэг дуугаар эхэлж байла. Тэгээд түүнээс хойш тэгээд Google морин за тэгээд толчог ойрхон амраг хүсгүй чамдаа гэх мэтэн дуунууд маань уран бүтээлүүд маань ар араасаа бас гарсаа. За уран бүтээлийн сонголтыг гэвэл би дууны шүлгэн дээр маш их анхаардаг. Тэгээд шүлэг сайн байж аялгау сайн төрдөг гэж ойлгодог. Тийм учраас эхлээд би ер нь дандаа дууныхаа шүлгэн дээр маш сайн анхаарч ажилладаг. Ихэвчлэн миний дууны ер нь уран бүтээлийн за нэг 70-80% нь ихэвчлэн монгол ахуйтай буюу монголчуудын хүн одоо адууга их дээр үеэсээ шүтэж дээдэлж ирсэн арт юм. Тэр утгаараач мөн өөрөө бас багасаа энэ малчин эмээ өвөө аав ажтай учраас тэр монгол ахуй буюу энэ хямралга адууны тухай дуу ихэвчлэн дуулахад бас нөлөөлсөн баха гэж бас бодож байна. За энэ удаагийн тоглолт маань Богдхэрийн дуулал гэдэг нэртэйгээр хийсэн. За ямар учиртай ингэж нэрлсэн бэ гэхээр энэ дуугаар нэрлсэн уран бүтээл маань өөрөө миний хувьд бол хувь хүний хувьд уран бүтээлчийн хувьд бас би бас чанартай болсон гэж бас бахархаж байгаа. За шүлгийн төрийн шагналт солин гавьсгалтын бүр азрах маань шүлгийн бичиж за аялгуугийн солин төргийн ажилтан бүрүүсүр ах маань аялгууг битсэн байгаа. Тэгэхээр клип дүрсийг бол V студ гэж бас халдвартай сайхан студ хийж дүрсжүүлээ. Мөн уран 30 гаруй уран бүтээлчд энэ клипэнд маань бас оролцлоо. Үндэсний дууж гэрдвийн чуулгын сайхан бүжигчд маань оролцлоо. Энэ бас их бас сайхан сүрлэг сайхан болсон бах гэж бодож байна. Ер нь ойрын онд бас шинэ уран бүтээлүүд бас цөөхтөр гаргасан. 10-аад шинэ уран бүтээл гаргасан байдгийг. Тэгээд энэ жил гаргасан нэг хоёр дахь нь бол Богдхэр гэж энэ халдвартай азраг одоо өнөө цагт ид сайхан хурдж байгаа. Хурдлын хавцтаа бас ерөнхийдөө бас Монгол адуунд бас рекорд хийцэн байгаа тийм адуу байхгүй. Дээд амжилт. Улсад 2 жил дараа төрүүлээд их хурд гэдэг тэр морины олимпикэддэг их хурд уралдаанд бас 2 төрүүлсэн юм амжилттай. Одоогоор бас яг ийм адуу гараагүй байна. Тэгээ өөрөө бас яг ид уралдаж байгаа учраас цаашаа ямар амжилт гарах юм бид нар бас таашгүй. Тэгэхээр энэ сайхан алдартай хөлгийн тухайд дуулсандаа би бас өөрөө их бэлгшээж энэ норм бүтээл маань надад бас сайхан хэмээр оршоож байгаа гэж бас сүсгэж үсэрж байгаа. Тийм учраас Богдхэрийн дуулал гэж нэр өгсөн давалтанд. За миний бие даасан тоглолт бол анх 2012 онд Гүйгүүл морин нэртэй тоглолт Монгол хөөргөнд тоглож байла. Бүлэгчдийн халуун сайхан алга тастай дүүрэн сайхан тоглолт маань болж байла. Дараагийн тоглолтоо ер нь миний тоглолтоо 5 жилийн зайтай болсон байт юм байна. Тэгээд дараагийн тоглолт Адуутай намар гэдэг тоглолт бас хийж 17 онд хийж байла. Тэгээд энэ жил эрэгчл өнгөрсөн жил хийх байсан боловч бас жаахан ажил амжаагүй. Тэгээд энэ жил 6 дахь жил дээрээ буюу Богдхэрийн дуул нэртэй тоглолтоо одоо Юби Пассийн концертын хэрэгм шинэ сарын 27-нд тоглохоор бэлдээд ер нь бэлтгэлд ажил маань ерөнхийдөө бас 70-80% явагдаж байна. За энэ удаагийн тоглолтын онцлог гэх юм бол өмнө тоглолтнууд дээр бас амьд хөгжим мэтэр орж исэн. Энэ удаа бас арай өөр өнцгөр бас амьд хөгжмийн хамтлаг оролцсон. Тэгтээ бас үндэснийхээ хэв маягийг харуулсан гэдэг талаасаа жоохон ардын тал руугаа би илүү төлхөө анхаарч тоглолтын дээр ажиллаж байгаа. Тэгээд одоогийн байдлаар бас 40-50 уран бүтээлч оролцохоор
төлөвлөгдсөн бэлтгэл ажиллагаа хийгээ явж байна. За яг тоглолт маань эхэлсэн цагаас наадлын 3 цаг ямар ч гэсэн өргөжлөн. Тэгээ за би өөрөө энэ дээр хуучин бас олонний хүртэл усан дуунуудаа дуулахаас гадна шинэ хийсэн уран бүтээлүүд мөн бас хамтарт дуусан уран бүтээлүүд байгаа шинээр орж байгаа хүмүүстэй. Тэгээс олон сайхан Монголын ард түмний хайр үнэтгэлийг хүлээсэн сайхан уран бүтээлчид бас миний тоглолтод оролцох болно. За энэ удаа болохоор яг 60-аад оны хуучны дуухээсээ илүү би бас Монгол ардын дуу дуулах ардын дуудаа бас их дуртай. Тэг ер нь бас ардын дуу дуулахар бас төлөвлөсөн бас бэлдээд байж байна. Тий. За миний тоглолт Ахмадын баяр ухтаад гэхээсээ илүү миний анхны тоглолт 9 сарын 27-нд анх би тоглолт хийжсэн. Тэгээ яагаад ч юм бас яг нөгөө UB Pass-ын нөгөө заадны маань яг таарах тэр хоног өдөр нь яг надад ингэж таарч таарсан. Тэгээд бэлгэшээгээд 27-ны өдрөө тоглож байгаа. Одоо сүүл үед нөгөө амдаараа дуулд ам бэрдэг гэдэг их ярддаг болсон. Тэгээ миний хувьд ам бэрхэн эсрэг байдаг хүн. Тэгээ би ер нь эн чинь бас нөхцөл орчноосоо бас их шалтгаалж байгаа юм л да. Гадаа хөгжмөнтэй айц муутай дэлгэц хөгжим дууралт муутай юм мэдээж тэр олон хүний ер нь мөнгө төгрөгийг авч урлагаар үйлчилжил байгуул чанартай юм хүргэх хэвээр. Тэгэхээр манайд нөхцөл нь одоо бас сайн бүрдэж өгдөг. Тэгтээ зарим бичлэг явах үедээ бүгд уран бүтээлч нийтээрээ явах бас шаардлагач байдаг. Одоо ер нь техник технологи сайн болсон учраас ер нь тэр болгоны нэг хамбар яд байгаа дуушд одоо бас ховролдоо. Бас өөр тэн дотор бас байлгүй яах вэ? Гэхдээ би 27-нд тоглох дуулагдахгүй ер нь баг 20-д орчим дуу дуулагдана. Нэгч дуу ам барихгүй гэсэн зорилготой л одоо бэлдээл байж байна. Хүн юм байна, Европт биш учраас тэр олон дуу нэг дор дуулна гэдэг бас хүндрэлтэй. Гэхдээ тэгж дуулахын тулд бас хичээж ажиллаж байна. За уг нь бол нөгөө хүмүүс нөгөө бичлэгэн тавиад ам бариад ээл гэдэг байхгүй юу? Тэгж хүмүүсийг бас ялгахааргүй бол сайн дуулдаг дуучид одоо манай альч салбарын гэхгүй сайн сайн мундаг дуулдаг дуучид байна шүү дээ. Энэ бас тухайн хүний дурчлаг чадвар гэдэг ч юм уу те. Тэгэл яг ер нь тэгж сайхан дуучин болохын тулд одоо залуу хүний хувьд ер нь хичээж зүтгэжэл явж байна. Ер нь тоглолтын бэлтгэл ачаан 100 одоо ингээд клип чинь уран бүтээлүүд хийгээл нэвтрүүлэг хийгээл гэхээр чинь одоо 103 сар намрын 2 сар ч гэдэг юм одоо ингээд 3-4 сар үргэлжилж яах гэсэн үг байхгүй шууд одоо тоглоно гэдэл нэг сарын дотор хийж амжихгүй л дээ. Тийм учраас ер нь уран бүтээчд энэ тайлан тоглолт хийнэ гэдэг маш их хугацаа цаг хугацаа хүч энерг дээр нь эдийн засаг маш их шаарддаг болсон. Тийм учраас бас ихэл эртнээс төлөвлөж бодож ижил ерөнхийдөө уран бүтээл би даас уран бүтээлийн тоглолтыг бол хийж байгаа. Би тоглолтороо ер нь хүмүүс жоохон монголоороо тэр дундаа Монгол ахыгаа жоохон омортаад байна уу даа гэж боддгийн залуучууд тэр ялангуяа. Тэгэхээр энэ тоглолтноос нэг ч болох нэ хүн энэ Монгол сайх ахыгаараа бахархаад гараасаа омогшохсой л гэж би бодож байна. Нэг ч гэсэн хүн гой зүв бодолтой болоод гарвал тэр миний гавья байх л гэж бодож байна шүү. За ингээд 9 сарын 27-нд UB Pass-ын концертын их танхимд болох за миний бие даасан ээлж дуран бүтээлийн тоглолт буюу Богтэрийн дуулалт тоглолтод дуун дуртай төмөн олон тавныхээ хөрөлдсөн эрхийг урьж байна. Ингээд тэр сайхан үдэш бид бүхэн хамтдаа хизээж мартахтааргүй сайхан дурсамжийг үлдээн гэдэг тэтгэлтэй байна. Ингээд та бүхэн даз жаргалыг хүсье. Өтргүйн хаан наран асуур тойрон холдоод омголон хүлгийн тамга айргаар милаасан намруудаа. Уингийн дуугаар орчлөнг аргадан аргадан дуулмаар өргөн олон түмэнтэйгээ найрлан суумаарчиг намруудаа. 2023 оны 9-р сарын 27-ны өдөр 19 цагаас UB Pass-ийн концертын их танхимд дуучин соёлын тэргүүн ажилтан Алтан гэрлийн хос баярын Богд хээрийн дуулалт тоглолтонд та бүхнийг урьж байна.